Сайн уу? Бид нэр охт найзуудаараа манай нэг найз энэ пикугийн ирсэн байна. Тэгээд өнөөдөр нэг тоглоом тоглоно. Ой, хайр ороод тэг. За үрсэл буулгаа. Буулгаа. Нижүү, нижүү. За. За боллоо. Тэг бид нэр өнөөдөр нэг гоё нэг тоглоом моглоом тоглоё гэж бодоод. Нүгүүд юм талсаа юм юм. За та одоо штэ бид нэг гурлагта хуваагдсан. Булган Янко бид гурав нэг баг, Тэнгүүтээ Юмка гэхгүй санаа гурав нэг баг. Тэгээд ингээд 10 гээд солонгос K-pop дуунууд бичингүүтээ юу яа таам энэ цагтай. Тэгээд хамгийн энэ 10 дугаар бүгднгийн хамгийн богино хугацаанд таасан баг нь хожно. Тэгээд хожигдсан баг нь юу ан хоцсон баг нь хожигдсан баг да. Тэгээд идэж ямар янз бүрийн юм гээ холиод ингээ уух нь найруулж өгөө. Юу хожигдчихлахгүй шуурлаа. Бэжи одоо нэг нь ингээд дуугаа ингээд харуулхаад одоо энэ цууж байгаа хүн таа. Тэгээд би энэ зогсож байгаа хүн бүжиглэн. Тэг чи таахгүй. Чи дуугаа харахгүй штэ. Энэ урд зогсож байгаа хүн болохоо таа. Чанд бүжиглэж бүжиглэн. Таа. Тий. Аль бид хоёр хамгийн ихний дууин. Yes. Mama most every night. Үстэж болохгүй. Never угасаа ял. Андаа ч юу. Тэггүй юм уу хоёроос тийж аваад ивүү шүү. Амар. Бүгдөө мэдээд өгтэй. Шинэ гарсан. За, болсон. Come, bring it on. За, хий хэлэх юм. Хайч зааж байгаа л үзэл та. Тий, хайч зүлүүд авч жаал. За. Хайч зүлүүд авч. Гурваар. Гурваар. Yes. Шулуу таа. Хайч зүлүүд таа. Адагийн Нямка болгоор таагаад тэгээд Имука юу яа нэгэд надад дууг нь харуул. Тэгээ би бүгдийг нь гинэ найзууд одоо яана. 2-ын 3-аа. Oh my god. Үй. Сан зүгөө да. Ийм ихтэйс. Ийм харуул зүгээр. Аа, kidless love. Platin. Сүүдээ татарсан шүү дээ. How you like that? Whistle? Oh my god, what are you making? Play, play with fire, my friend. Oh my god. What do you think you took passing his jack? I'm going to run out. Oh my god. Oh my god. Тэгээ, зүгээр салгатай авчихгүй юу? Хэлгүй, хэлгүй. Mr. 21. Yes. Мэдээг тооны ха crazy. Ой, яаж тэр хэд юм бэ crazy? Exo. Oh my god. You are Big Bang. Арай, Big Bang. Oh my god. You are хоёр бүтгэлч яа гэв юм бэ? Яг нь. Ноо яг. Аа, оо би мэдчихлээ нөгөө. Мамуутай. Бичи мамуутай их нэштэй гэсэн юм байна. Сайко. Сайко. А, Riverly Psycho. Oh my god. Psycho биш. Биш юм уу? Cry? Cry me! It's a little cold!
гэж юу дүүлээ? Good girl and bad юу лээ? Bad girl. Tell me. мэддэг зүгээр хамгийн сайн ганц янаад санаа ганц дууны урагтай аа I know I know бэвэл бэлгүнэ. Хэцүү мэлий хамгийн яг бүжиглэх гэсэн black out. Mama was staring night. Staring night. Ah, ah, ah.
In girls day something. Miss Lee something. Эле
Булгаа. Омо омо. Омо омо. За таа яг таа. Окей. Зүрхтэй ухаан шиг зүрхтэй. Оо, би зүр төөр бот юм гэж бодоогүй. Омо. Чи бүтсэн би. Зүгээр ээ бүлийн төвшөрөл. Яаж тэгж боо. Хамгийн амгийн хурдан гэдэг нь юу? Хурдан. Яа юу нэр ямар нэр юу? Ер нь гүүхээр үү? Гүүхээр хурдан хөдлөхтэй. Хий. Аа хурдан хөдлөхтэй. Бүгдээрээ л удаашаа. Хурдан хүн бол байхгүй. Аймаг хурдан аймаг. Гэтэ бидний дундаа бол. Бидний дундаа бол нэмка. Би хурдан хөдлөх. Чи ингээл гүүх хурдан хөдлөхтэй биш ингээл гэлс юм хийдтэй шүү дээ. Аа. Хурдан яга хугаал хурдан мараа хураа. За хамгийн амгийн нэмэх зэгцтэй. Марта. Марта. Би Марта гэж үү. Хай. Энэ аймаг суу суурт. Сань бикгүй гоёлд ажиллаж байгаа шүү дээ. Бикгүй юм байна шүү. Бикгүй организмээ сана организмээ яриад Марла уу юу юм. Хой. За за за. Би таа. Хамгийн амгийн чан гол. За бидний дунда мала мала тийм яалч хөө яалч хөө тэгвээ бас хөрхөн мөддөг тань өө аа за юм тийм хөөш гоёл боддог байж болчтой энэ үуч юмс би thank you very much хамгийн хамгийн үрлэгэн үрлэгэн oh my god за бүгдээ oh my god вах за бодож байж бат гэж мэдэх шаардлага за хин хамгийн игдүтэй би манай бэлгүүний аа танаа бэлгүүний course би заахгүй угас ойлгомжтой биний хэмэлла бүхэн санал нийлэн гондон тройвэ гондон тройвэ бүгдээрээ уухаа бас хамтдаг байна зин хамгийн санаачлагтай санаачлагтай сарнай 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 хамгийн амгийн жижиг үлтэй. Ой, 35. Айгу үлтэй ингэ сууж. Бирээ хэлээ. 36. Манай би 35 шүү дээ бүр. 35. Би тэр боглинг дэх би хитээр зүүн юмсан гэж бодлоо. Би 35 юмсан. Манай бараг дөрөвдөд үтэй адилхан үлтэй. Дур булаам нэг юм бэ? Өмөө өмөө ямар аймаг гай орчихна. Омоо омоо би сарнай гэж үлдэн юм болж байна. Юу сарнай аймаг гай. Имэг сарнай. Тэр гэнэ юм болов? Йоо юу хамгийн ман нүд хөмсг харахгүй. Би хүмүүс энэ хармосын хар. Нинхээ сарнай хий сармосээс юм бэ? Хүмүүс тийм. Аа эм хөөх. За ерөнхийдөө ингээл дуусчих шиг байна да. Тэгвэл хамгийн амгийн нь дуусчлаа. Лайк, subscribe. Тэгээд энэ бичлэгийг үзэн маш их баярлаа. Та нар таалагдсан байсаа өгчтэй байсан гэж найдая. Тэгээд таш тийм байна уу? Subscribe. Лайк, Subscribe, follow me, comment, share, comment. Bye bye.